Сайн байцгаана уу? Та бүхэнд өнөөдөр Android Box-ны хэрэглээтэй холбоотой зааврыг танилцуулъя. За, хамгийн анх манай Android Box маань эхлэхдээ тус цонх гарч ирнэ. Application цэснүүд маань гараад ирнэ гэсэн үг. За, хамгийн эхлээд манай Android Box ажиллуулахад Univision гэсэн application цэсийг маань ажиллуулж эхлэх ёстой байгаа. Ингэснээр бид нар телевизээрээ үзэх боломжтой. За, хамгийн анх install ууд маань очоод асаахад баталгаажуулах код гэсэн 10 оронтой үсэг тоо нийлсэн кодыг нэхнэ. Энэ дээрээ бид нар сервис ажилт install ажилтнууд маань кодоо хийгээд өчнөө. За, тэгэхээр баруун дээд буланд маань бид нар энгийн эрхээрээ нэвтрэх үү, баруун админ эрхээрээ нэвтрэх үү гэсэн цонх харагдана. Тэрэн дээр бид нар кодоо хийгээд өчнөө, өөрийнхөө ашигладаг кодыг. За, ингээд бид нар телевизэр лүүгээ нэвтэрч орж байна гэж ойлгох хэрэгтэй. За, эхлээд хамгийн түрүүнд асаахад промо сувгаас эхэлж байгаа. Та бүхэн харж байгаа промо сувгаар явж байна. А өмнөх байдлаараа бид нар суваг сольж тохируулдаг товчоо дарж болно. Эсвэл дээшээ доошоо гэсэн навигейшнээ дарж өгнө. За, суваг маань ингэж харагдана. Та бүхний харж байгаачлан доор маань хөтөлбөрийн маань эхлэх дуусах хугацаа маань харагдаад өгч байгаа. Зүүн доод буланд маань хөтөлбөрийн маань эхэлсэн хугацаа, баруун доод буланд маань хөтөлбөрийн маань дуусах хугацаа явагдаж байна.